سمنو او سمنو امر توش اختاره за өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Оо сайхан хин бэ? За тантай өдөр нийслэл Улаанбаатараас удастай мэдүүлгээ дэлхийн монголчууд онлайн радиогийн хамт олбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны мэнд тантай төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. Оо баярлаа. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдуу хасуулт болон соёлмагийн гэр бүлээс танд зориулаад мэдүүлгээ илгээсэн байгаа юм шүү. Оо яртай юм байна. За тэгээд сайхан дүүнээс нэлгэсэн мэдүүлгээг тантай дамжуулж өгье. Хорууд мэдлсэн хосгүй сайх өдрийн нөхө баярын мэндийг хайртай ахта хүндэтгэн өгөр гэж байна. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй цэлмэг тэнгэр мэлтэйг шиг цайлган цагаан сэтгэлтэй ахта төрсө өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Дэлгэж өрсөн хадаг шиг дээдлэн хайрлаг ах минь дэндүү их хайраар өсгсөн дэлхийд ховрох ахта дүүндэр нэг хязгааргүй хайртай шүм. Дүүндэр нахаара хаанч явсан бахархаж ийм сайхан ахтай та дэндүү их баяртай явдаг ахыгаа урлуулж гомдоож санааг нь зовоож байсан бол муу дүүндэр уучлаарай. Амин ахыхан ажил амьдралд гэр бүлд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн эрой таньда хязгааргүй хайртай юм шүү гэдэг дуучин Батболдын толсон ахын сэтгэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёла дүүнэрийнхэн танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За баярлалаа. За дэлгэж барьсан хатаг шиг дээдлэн хайрлах нутгийн уулаа дэндүү их хайраар осогсон дэлхийд ховорхон миний хангар ах миньдээ дэлхийд ховорхон минь хамгар ах миньдээ санаж үзэсэн сэтгэл шиг сүслэн залбирлаад нутгийн уулаа сайхна сайхан амьдралд минь Сурагсан сэтгэлд ганцхан минь Сүшэг ах миньдээ Эхлүүлж нэлхрүүлж эвэлэн хайлдаг гэж инхри сэтгэлтэй дүүгээ хайрладаг миний ах.
Хорвогийн олон ажнаас дүүгээ хамгаалж халахдаг, хоёрхан өгүүлбэрээр ухаарлах хайрладаг сай хаахта төрсөдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Тандаа дүүнэр нь хязгааргүй хайртай юм шүү гэдэг. За хайртай хасуулт олон соёлмагийн гэрүүлээс хамгаас хайртайхаа амар төвшөнд өлхөс өмтчл гэдэг дөнгөц цаг хүргэлээ. Иргэд амар төвшөхтэйгээ олбогдээ байна уу? Ано. За хайртай дүүнэрийнх нь өлхөс өмтчлгээ таалагдсан болов уу танд? Аа тийм байна. За яг одоо нөхөм өчөөд дүүнэр нас соёлынх нь яриаг сонсоод цоож байгаа. Танд дүүнэртэй хандаж хэлэх үг байгаа болов? Тэгэл гоё яах вэ? Энэ хүмүүсчлэгээ амар төвч хахад маань ус гинти мэлэг болсон баха. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөхний үсэй амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. Баяртай. За бүгд тоологсон баярлаа баяртай. Баяртай.